Дурбулаан эмэгтэй 10 нууц. Нөхөрчин таньны нүүрлүү харж байгаад би чамд хайргүй гэж хэлвэл танд ямар сэтгэгдэл төрөх вэ? Тэнгэр нураад орсон юм шиг л тийм санагдахгүй гэж юу? Тийм ээ. Нөхрөө өөрчлөх гэж оролдох нь эр хүнд яг үүнтэй адилхан санагддаг. Танд бол дэнд өчөөх мэд санагддаг шалахгүй зүйл хин нэгэн уурлаж байдгийн учраас чухамхүү энэ юм. Ингээд л нөхөр чинь хаалга саван гараад явах ч юм уу хэдэн цагийн туршид нэг ч үг унгахгүй байчиж болно. Гэтэл ирчүүдийн тайвшрах арга зам нь бүлэх цалихсан мэт дуугүй байх явдал юм. Дээр хэлсэнчлэн ирчүүд бол эмхтээчүүд биднээс маш их ялгаатай. Ер нь эр хүнийг өөрчлөх гэж оролдох нь сайн зүйлд хүргэхгүй. Эцсийн эцэс нөхрийг чинь танд ирэх хайр халамжил хасагдан хасагцсаар, хорогдсон хорогцсоор төгсгөлд нь та нөхрөө хинч биш болгочихсон байдаг. Яагаад гэвэл та нөхрийнхөө нэг сул талыг хэлэхэд л өөрт нь байдаг нэг сайн талыг хамтд нь нурааж байдаг юм. Тэгэхээр тэр хүнд юу үлдэх вэ гэвэл би энэ эмэгтэйд тэнцэх хүн биш юм байна гэсэн бодол үлддэг. Та хэдийн хэмжээгээр түн дээр даралт үзүүлэн тэр төдий хэмжээгээр өөрчлөлтийг эсэргүүцэх болно. Ирчүүд ийм л улс. Бид зүгээр л тэднийг хүлээж авах хэрэгтэй. Өгөө аваас нөхөрч нь ихэнх цагаа гэрээсээ гадуур өнгөрөх хийчих болно. Өөрийг нь байгаагаар нь хүлээн авч байгаа тийм л орчин хүмүүсийг хайж эхэлнэ. Магадгүй тэр ажлынхаа газар найз нөхдийнхөө дунд цагаа өнгөрүүлж болох юм. Заримдаа өөр эмэгтэйтэй цагаа өнгөрөх нь түүнийг гоочилж муулахгүй амар санагдана. Эсвэл зурагт юм уу компьютерийн өмнө сууж танаас өөрийгөө бүрэн тусгаарлаж хаалт тавьж эхэлнэ. Энэ бүхний эцэст нөхөрт тань эргээд таныг өөлөн шүүмжилж, уурлаж уцаарлан хөрч хөндөөрдөг. За тэгвэл үүнийг бас даван гарч туулах арга замыг нэ ном дээр бичсэн байдаг юм байна. За би энээс нь товчхон уншаад өгье. За хэрэг ийм асуудал байгаа бол нэгдүгээрт та нөхрийнхөө буюу найз залуугийнхаа эр хүний шилдэг чанаруудын жагсаалтыг нь гаргаад бичих хэрэгтэй. Тэгэд өөрөө тэрийгэ эргэн санах хэрэгтэй гэнэ. Хоёрдугаарт таныг гомдоож байсан бүх алдааг нь уучлахыг хичээ. За гуравдугаарт нь та нөхөртөөгөө нөхөрт найз залуудаа чин сэтгэлээсээ түнд баярлаж явдгаа. Бас өмнө нь өөрийг нь үнэлдэггүй байсандаа харамсаж байгаагаа хэлэх хэрэгтэй. Мөн түүний байгаа бүх байдлыг нь хайрлаж хүлэн зөвшөөрч чадаж байгаагаа өөрийнхөө үгээр өөрийнхөө ойлгоснараа ингээд нөхөртөө яг өөрийгөө илэрхийлэх ёстой гинэ. Тэгэж хэлж байж таны болон тэр эрэгтэй хоёрын хоорондох анц цаваа багасдаг, нэмэгдэх гинэ. За энийг би өөрөө бүгдөө уншсан байгаа бас. Эх, надад бол их хайтайхан сайхан санагдсан. За, 2 дугаар сэдв. Хизээч бахархаж, бахтуулаагүй, махтуулж, сайшаалгаж, дэмжүүлж байгаагүй эр хүн ганцаарцсан гашуун гунигтай нэгэн болдог. Харин бахархаж, махтуулж, өндөр үнэлгээ авч байсан, ялангуяа эхнэрийнхээ зүгээс магтаал сайшаалыг хүртэж байсан ирчүүд маш ихтгэлтэй, буянлаг нэгэн болж өсөж дэвжсэн байдаг. Төвний нүүрэнд үргэлж нэмсэглэл гэрэлтэж, ажил үйлс нь үргэлж цэцгэлгийн хамт тэргүүнээ дээш өргөн цог залбоо хиймэртэй явдаг. Та өөрийн нөхрөө сайн эр хүн болгохтон туслахын тулд түүний эр хүний чанаруудыг нь бахархан багтах буюу магтах ёстой. Нэгдүгээрт та түүнд ихтгэл хүлээлгэх хэрэгтэй. Хоёрдугаарт түүнийг та магтаж эр хүн гэдгийг нь мэдрүүлэх хэрэгтэй. Үүнээс гадна түүний өнгөрсөн үедээ хийсэн танд маш их сэтгэгдэл дурсамж үлдээсэн сайн зүйлсийн тухай ярих хэрэгтэй. Үүнийг хэдэн 7 хоногийн турш бүр дадал болгон хэвшлэн хийгээрэй. Тэгээд түүнийг хөгжиж
өсч буйг нь хараад та нөхрөөрөө үнэхээр бахархах болно. Энэ саяны уншсан хэсгийн хийх ёстой даалгавар нь нэгдүгээрт саяны энэ уншсан хэсгийг тэгвэл одоо яах ёстой вэ? Яаж магтах ёстой вэ гэдэг дээр нэгдүгээрт өнөөдөртөө багтаагаад унтахаасаа өмнө нөхрийнхөө нэг чанарыг нь магтаарай. Заавал нэг чанарыг нь. Тэгвэл та түүнийхээ инээмсэглэхийг нь харах болно. Хоёрдугаарт та нөхрийнхөө ололт амжилтуудыг нь эсвэл ирээдүй түүний хүсэл мөрөөдлийг нь хамгийн багадаа 5 минут орчим яриулах хэрэгтэй. Ингэж ярих хугацаанд нь та түүний яриаг битгий таслаарай гэнэ. Ингэхдээ маш анхааралтай, илэн далангүй нээлттэй ярилцаарай. Түүнийг маш сайн сонсоорой гэсэн байна. 3 дугаарт. За, ингэсэн байна. Та нөхрөө магцаар бай. Ингээ багтан магтахдаа түүнд зөөлөн хурч инээмсэглэх хэрэгтэй гэнэ. Нөхртөө болон найзлуудаа зөөлнөр хүрээд магтаад инээмсэглэж байх хэрэгтэй. Энэ нь хэр хүнд маш их урмыг өгдөг гинэ. Эхнэр хүн нөхрөө яагаад өөрийг нь хоолонд өрдөггүй гайхан гомдол тавьж байдаг? Эмэгтэй хүн бүр түгээмэл тохиолддог энэ асуудлыг тайлбарлахад тохирсон цаг нь яг одоо гэж бодож байна. Үүнийг ойлгохын тулд та өөрийнхөө гэр орныг нөхрийнхөө нүдээр харах хэрэгтэй. Эмэгтэйчүүд бидний хувьд цоогийн газар нь хизээ дуусахгүй цагийн дөрвөн эргэлтийн хэрэгцээнээс хол сайхан санагддаг бол эрчүүдэд харин гэр нь ажил албанаас хол амралтын газар нь болж өгдөг байна. Өөрөөр хэлбэл эмэгтэй хүний цоогийн газар тачиж хоол идэх хүсэл нь эрэгтэй хүний гэртээ харж амрах хүсэлтэй зөрчилддөг юм. Эрчүүдийн хувьд орой гадагшаа гарч хоолонд орох нь үнэн хэрэгтэй эмэгтэй хүн санагддаг шиг тийм ч дур булаан сайхан зүйл биш байдаг юм. Эрчүүд өдөр бүр л цайны цагаараа гадуурших уу хоол иддэг. Энэ нь энгийн үзэгдэл болсон байдаг юм. Дээрээс нь хоолны тооцоог тэр өөрөө хийдэг учраас тийм ч сонирн биш гин. Гэвч хамгийн гайхамшигтай нь эрэгтэй хүн дурласан эмэгтэйдээ бүхний золиосөлж чаддаг бөгөөд үүндээ ч өөрөө дуртай байдаг гин. Тиймээс таны хувьд нөхрийнхөө хайрыг булаасан эмэгтэй байхыг эзэмшиж чадвал таны сэтгэл зүрхний хэрэгцээг нөхөртэй нь хангахдаа баяртай байх болно гин. Хэрвээ та илүү дэлгэрэнгүй энэ номноос цааш уншихыг хүсэж байгаа бол та энэ номыг сонирхож үзээрэй. Энэ номны маань нэр Дурбулаан эмэгтэй 10 нууц. За, энэ номыг яг үнэндээ бол би анх гачигнаас нь уншчаад Дурбулаан эмэгтэй 10 нууц гэхлээр нь гоо сайхан байх, нүрэ мобод шунхталаад гоё сайхан эмэгтэй байхыг л одоо заагаад байгаа юм болов уу? Гоо сайхны ном шиг санагдсан. Тэгтэл яг үнэндээ номон доторх битсэн зүйлсүүд нь бидний энгийн амьдрал дээр байнгын тохиолддог хэрнээ анзаардгүй тэр зүйлийг гаргаж битсэн нь их сайхан санагдсан. Ялангуяа гэртээ хүүхдээ гаргаад удаагүй байгаа ээж нар эсвэл ажилдаа их дарагдсан байгаа, сэтгэл стрессэн байгаа эмэгтэйчүүдэд энэ ном их өгөөж өгөх ёстой юм байна. Өгөхөр юм байна. Дээрээс нь гэр бүлийн харилцаанд асуудалтай байгаа гэр бүлийн эмэгтэйчүүд бас энэ номыг унших юм бол өөрсөндөө болон амьдралдаа маш том нэмэр бол тусламж авч чадах юм шиг санагдсан шүү. Тийм учраас хэрвээ та хүсэж байгаа бол энэ номыг ус авч сонирхоорой.